Нислийн удирдах ажилтны шуурхай зөвлөмөөр нислийн засаг дарга хит хитэн үүргийг өглөө. За сайжруулсан түлшний нөөц хангалт түгээлтэд анхаарах, дархлаа сэргээх нэмэлт тонд иргэдийг идэвхтэй хамруулах, мөн шинжилийн баярыг бүх шатны боловсролын байгууллагын багш ажилтан суралцагчдын дунд тэмдэглэхгүй байхад онцгойлон анхаарахыг үүрэг болгосон юм. Мөн түнчлэн 2022 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн нийт 59 төрлийн үйлчилгээ зөвшөөрлийг цахимд шилжүүлэхээр болсон байна. Өнөөдрийн байдлаар сайжруулсан шахмал түлшний 600 цаг ажиллаж байна. Мөн нийслэлийн хэмжээнд 30,000 тонн шахмал түлшний нөөцтэй байна. Зөвдөрт дунджаар 3200-аас 3600 тонн шахмал түлш бортлуулалт хийж байна. Сайжруулсан түлшний зүүн бүсийн үйлдвэрийг ажиллагаанд оруулах зэрэг тулгунтсан асуудлыг яралтай шийдвэрлэх чиглэлээр холбогдоход удирдлагад нийслэлийн садраас үүрэг даалгавар өгсөн. За өмнөх 14 хоногийн байдалд бол 2 одоо зүүн бүсийн үйлдвэр дээр 2 шугам ажиллаж байсан бол өнөөдрийн байдлаар 5 шугам бол ажиллаж байгаа гэсэн ийм тоо мэдээлэл ирүүлсэн. За бүгд нэрэнд хэвээр гацаад байсан хоног төхөөрөмжийг нааша ачуулсан. Энэ 7 хоногт бол бүрэн бууж одоо ажиллагааг хэм болох чиглэлээр ажлуудаа зохион байгуулж байна гэсэн мэдээлэл ирүүлжээ. Зорилт бүлгийн иргэдийн 50% нь COVID-19 эсрэг 3-р дундаа хамрагдсан тохиолдолд нийслэл гамшигт хамгаалах шарт өвшөнд шилжиж өдөр тутмын ажил амьдрал хэвийн байдалд шилжнэ. За тэгвэл өнөөдрийн байдлаар нийслэлийн нийт хүн амын 28% нь 18-аас дээш насны иргэдийн 44% нь нэмэлт вакцинжуулалтад хамрагдаад байна. За халдварын нөхцөл байдал бол нэлээд бууралттай. Зөнгөлсөн тооногт нэг өдөр дунджаар 299 шин тохиолдол бүртгэгдэж байсан байна. Унс хүүхэд бол 62 тохиолдол байгаа. За жирэмсэн бол 33.3% бол бүртгэгдэл бол буурсан байна. Өдрийн байдлаар бол манай одоо шуурхай штаб дээр нийтдээ 76 төрийн албан хаагчдыг бол 3-р түнгийн хамрагдлалтанд хамрагдж байгаа вакцины цэгүүдээр хяналт хийх байдлаар бол нийслэлийн шуурхай штабын даргаын үүрэг өгсөн дагуул хамтарч ажилласны хүчинд бол оюутнууд болон за худалдаа үйлчлэгийн цэгүүд дээр вакцины цэгүүдийн хамгаалттайг үл идэвхжүүлэх тал дээр нэлээд идэвхтэй ажилласан баг. Иргэдэд үзэлж байгаа төрийн үйлчлэгээ хүнд сурталгүй чирэгдэлгүй болгох үднээс цахим хэлбэрт шилжүүлэхээр төлөвлөж байгаа юм. Нийслэл болон дөрвүүдээс нийтдээ 82 төрлийн үйлчлэгээ зөвшөөрлөгийг иргэдэд үзүүлдэг юм. Эдгээрээс 59 төрлийн үйлчлэгээ 2022 оны 1-р сарын 1-ээс бүрэн цахим шилжнэ. Нийслэл зургаас үзүүлж байгаа 53 үйлчлэгийг цахим шилжүүлэх хөгжүүлэлтийн ажлууд ерөнхийдөө бүрэн дууссан. За 12 сарын 31 буюу 1 сарын 1-ээс эхлээд энэ 53 үйлчлэгээ бүгд одоо цахим шилжнэ. За дээрэс нь нэмэх нь 6 үйлчлэгээ мөн цахим шилжүүлэх хөгжүүлэлтийн ажлуудыг бид хийгээд явж байгаа. Одоо бараг 80% мөн одоо 1 сарын 1-ээхэд ингээд өөрөлдөв цахим шилжүүлэх бэлтгэл ажлыг хангаа явж байгаа. Нийтдээ Улаанбаатар хотын хэмжээнд 12 сарын 31 гэхэд 59 үйлчлэгээ шууд цахим буюу одоо онлайн хэлбэр шилжнэ. Энэ их чухал. Ялангуяа Монгол Улсын ерөнхий сайдын бас нэг өгсөн үүрэг даалгаврын гол одоо юу бол үүрэг даалгаврын хийх ёстой салбар бол энэ цахим салбар. Цахим хөгжлийг хөгжүүлэлт хийх шилжилт хийх. Тэгээ энэ өөрөө нөгөө нийс Улаанбаатар хотод судалгаагаар нь авилгал хүн суртыг бууруулах тал дээр бас сахим шилжилтийг аравчлах, тэгээ төрийн өрсөлдөөний хүн суртыг багасгах цаг хугацааг одоо бас дөрвөрчлэх гэсэн ийм чиглэлүүдийн хүрээнд хийгдэж байгаа ажил. За 22 оны шинжилийн баярын бүх шатны боловсролын сургалтын байгууллагуудын багш ажилтан сурагчдын тэн дунд тэмдэглэн өнгөрүүлэхгүй байх зохион байгуулалтын арга хэмжээ гэж ажиллах нийслэлийн боловсролын газар, нийслэлийн мэрэгжлийн хяналтын газар, нийслэлийн цагдаа, нийслэлийн онцгой байдлыг үүргийн засаг дарганаар за төмөр томоодоор хандлагад байж ажиллаж байна. Тэгвэл бүх шатны сургалц төрлийн шинжилийн баярыг багш сурагчдын дунд тэмдэглэхгүй байхыг нийслэлийн засаг дарга үүрэг болголоо.